Омбозааны баг хүүгийн отог нутгийг лавлий гэвэл ухаах шүү сөрөг ивант унган төрлөх галын утгийнх. Бүхийн түүхэнд нэрээ үлдээсэн бүхий л Монголд алдраа мандуулсан. Даншгийн дархан авраг Омбын дугар түүний төрсөх Даншгийн дархан авраг Омбын гэлэг сэнг нарын төрж өссөн тоонд нутаг Сэцэн хаан аймгийн далай байсан хошуу одоогийн Дорнод аймгийн Сэргэлэн сум. Сэргэлэн сумаас үе үеийн олон шилдэг уяачид төрөн гарсан түүхтэй. Тэдний нэг бол Дорнод аймгийн Сэргэлэн сумын Барчин 1-р өгийн малчин аймгийн алдарт уяач Монгол улсын авраг малчин Агааны Батцэрэг. Ус нутгаасаа тодорсон удамт уяач угшил цуутай буурал дээдсийнхээ энэ цагийн залгамжуулсан эрхэм уяачийг 90 хэмэр нэвтрүүлгийн хэн хойморт хүндэтгэн заллаа. Аймгийн алдарт уяач Агааны Батцэрэг хар бага наснаасаа хүлгийн нуруунд дарцаглан өсөж хүүхд тахуй цагаасаа хурдан буйнуудаа уйд сойж эхэлжээ. Тэрээр дунд сургуулийн 3 дугаар ангид байхдаа аавынхаа үйсэн хэр соёлон авч явж сумынхаа баяр наадамд оролдуулж анх айргийн 3-т хурдлуулж байжээ. Нутгийнхаа ах нартай зөв морой идүүлж ханаад тэр аав загсалсан. Тэгээд өглөөний хүүхэд болж явахт томхон. Тэгээд надаас нэг 3 2-3 дуулах манай амтгийн манай амтай Батцэрэг гэдэг. Тэрийг олж онолаад мордуулаад явуулсан. Тэгээд хөтөнөлт. Тэгээд соёлон ганх 3-аар болоод тэгээд эхэлжсэн да тэгээд. Дуудах нарыг аав ээж өгнө, дуурсгалдрыг өөрөө олно гэдэг. Аавынхаа уйд сойж өгч, хүүдээ итгэж найдаж, хөтлүүлж явуулсан хэр соёлонг сумынхан баяр наадамд айрагдуулчаад дэд түлгийнхээ нуруунд дээр хөндөсөж, дээлэндээ багтахгүй баяр хөөртэй явсан Батцэрэг хөө. Түүнийхээ дараа жил 4-р ангидаа бие дааж морь үйж эхэллээ. 2 чүдлэн үрээ сойж сумын над ман зорилоо. Унган 2 үрээ айргийн арханаар хурдалж Агааны Батцэрэг хөөж урам зориг орлоо. Харин тэр наадмын дараа 8-р сард болсон овооныхоо баяр наадмаар одтой наадаж хурдан хэр үрээгээ хол төрүүлүүлсэн нь түүний анхны төрүү байлаа. Хүүхдийн барилдаанд өөрөө зодоглож төрүүлсэн нь бүрж бэлэгшээлтэй. 4-р анги төгссөн жилээ 2 шүтлөөр уяад аав ээж 2 хот тавьчихсан. Тэгээд 2 шүтлөө үйж анх яг өөрөө үйж эхэлсэн дээ. Энд нутгийн ах Баатар дарж гээд нутгийн сайх ах сумын алдарт уяач. Тэгээд тэр ах дарч 2 үрээгээ уяад малаа харангаа. Тэгээд сумын наадамд хэр үрээ мань 12-оор ороод уурлаараа мань нэг хараад тэр ирвэ. Тэр намра овооныхаа наадамд хэр үрээ мань хол төрүүлчихсэн. Өөрөө хүүхдийн бүхэд төрүүлээд тэгжсэн. Тэгээд тэрийг сайх санаас анхны мал сайх наадмууд энэ. За маань энэ даваа дугур гээд манай сумын манай багийн аймгийн анхны аймгийн алдарт уяач өгөн. Тэр өгнөөс хурдан хэр үрээ авч азрах тавиад тэгээд тэрнээс нь гарсан төлөвүүдийг уйцсан доо эхэлж байна. Нэг овоон төрүүлдэг хэр үрээ энэ төрүүл. Тэ хэр үрээ тэгээд тэр дугур гэдэг хүний хурдан хэрүүд ихтэй эхийн манай хатам аавын хатамд байж хурдан халзаа азрын тавиад 2 хэр адуу гараад тэр хэрийг баг хэр үрээ маа. Тий бас тийм учиртай. Аавынхаа уйд сойсон хурдан хэр соёлонгоор хэмэр даллаж овооныхоо баярт магнаасан хурдан хэр үрээнийхээ төрүүгээр өмөөнөөсөн Батцэрэг уяач 1990 оны сүүл үеэс сумынхаа баяр наадмын анхны төрүүгээ хүртжээ. Түүнээс хойш айраг төрүү алгасаагүй сайхан наадаж ирлээ. Тэр дундаа төрсөн нутгийнхаа түүхт 50 жилийн он баяр наадмаар 4 айраг хүртсэн нь онцлог амжилт юм. 90 онд хэр залангаа сумын наадамд төрүүлээд алтар морой ам хөцөлүүлээд тэгээд л хийсэн. 90 оноос хойш. Тэрнээс хойш ер нь тасралт төгөөл сумынхаа наадамд морой айраг төрүүлсэн. Хэр залгын яг манай өөрийн унгаа одоо шин тэгээд алтар морой нь бис
энэ баян төмгөөс хөдөлж авчихсан. Хөдөлж аваад тэгээ баян төмгөөс өөрөө өвөл унж ирчихсэн. Тэгээ зун уяад баян төмгийн тэр инээдэг баяраа гэдэг хүний одоо алтар мөр их мөрөөр ам үзүүл. Ер нь хурдан байжээ. Алтармараас хурдмаар авчээ. Өөрөө таньсан уу? Тий яг тэр хүний адуу манайхны энд байдаг ши. Тий тэгээд ер нь хаттайхан тэр уяад тэр жилэтний харигдаг юм а. Тэгээд адуу нь уршаа яваад. Тэгэхээр өөрөө үл зарж очиад энэ найзтайгаа моцигл таачаад эмээлт. Тэг өөрөө үлд унаад ирчихсэн. Тэр үед одоо тэгээд онцлохтой бодлоо. Тэгээд тэрнээс хойш нэг хоёр хусан даг бордаа холдаа хоёроо сумын нааданд аригдуулаад одоо тэг хол маань чазар гуссан. Бус сумын наадны хол аригдэр үсэ. Хоёроор нь оруулаад хоёр даг тэгээд дараа жил нь Баяндүнгийн нааданд очиод бас хоёр түрүү ам ариг даг түрүү аригаар тэгээ сумынхаа нааданд түрүүсэнгээд хоёулангийн нэр зогсоор ам хоёроо таггуулаад тэгээд сумынхаа 50 жилийн ойд дөрвмөр харагдвал тэрэнд бас их сайхан баярлж байна. Сумынхаа ойд тэгээд бас сайхан өтгөн наадам болж байна. Тэгээд манай сумаас 8 мөр харагдсан мэт. Дөрвөн миний үйсэн дөрвмөр орж ирсэн. Сайхан баярлж байна. Хамгийн олон төрүүлж харагдсан бол миний ухаан азрах сумын нааданд 2 3 харагдсан байдгийг саар лазраг маань сумын нааданд нэг төрөл 4 харагдсан 5 харагддаг төрүүлсэн. Хурдан саар лазрах. Тэгээд энэ мөрдөд бас олон доо. Аймгийн алдарт байж Агааны Бат зэрэг 2020 оноос эхлэн аймгийнхаа баяр наадмаас анхны түрүү айрга хүртжээ. 2020 онд аймгийнхаа баяр наадмын хурдмөрний уралдаанд сонгомол дээд нас 2022 онд их насны мөр төрүүлүүлж 2023 онд сонгомол дээд насны мөр аман хүзүүнд хурдлуулжээ. 2021 он түүний хувьд онцлог чухал жил байлаа. Учир юу гэвэл тэр жил Дорнод аймгийн Хөлбөмбөр суманд болсон зүүн бүсийн уралдааны сонгомол дунд насны мөрний уралдаанд халтар хязаалангаа айргийн тав турдлуулж улсын бүсийн анхны айргаа хүртэж магнитинийн баярлалаа. Халтар хязаалан маань энэ битүү хязаалан байсан. Зоргоо манлаа тод манлаатайгаа нийлж сонгосон. Тэгээ 3 сонгонд энэ гурвууланд нь төрүүлсэн. Тэгээд зориг ах маань энэ халтар хязаалж ийн гайгүй байгаа шүү дээ. Наваг дагуулаад дагж ийсэн юм. Тэгээд цагаан далгын машин соо дагж чад. Сайхан басаа анхныхаа ус усын айрыг аавна гэдэг бол үнэхээр гоё мэдрэмж гэдэг юм бэл. За халтар хязаалан их тал нь болохоор манай гавьяат эмч хүрлээ эмч. Тэгээд царин дэшин жаргал сайхах Ирланд талцаацранд тавьчихдээ. Тэгээд ярих. Тэгээд халтар хязаалангаа хязаалан л үйж гэсэн дээр. Битүү хязаалан. Тэгээд сонгуулийн дунд сайхан харагдсан. Зүүн бүсийн хурдмөрдийн уралдааны сонгомол дунд насны мөрдийн уралдаан. За айрагдсан аймгийн алдарт байж Агааны Бат зэрэг өнөөдөр бас нутгийн дэвжээнд айраг амслаа. За баяр хүргэе. За баярлалаа сайхан байна. За өөрийгөө танилцуулаа сэтгэлээ. Би Дорн таймгийн сэргэн сум аймгийн алдарт байж Агааны Бат зэрэг гэж юм байна. Аймгийн алдарт байж Агааны Бат зэрэг гэж одоо аргагүй сайн адуутай хүн байдаг да. Дорндод 2 Бат зэрэг байдаг. Нэг нь Монгол улсын толгонд байж Болор унганы эзэн Төвдөн дайштын Бат зэрэг. За нөгөөх нь бол одоо Агааны Бат зэрэг. За Бат зэрэг алдарт одоо хэрвээ 3 дараа гараад байсан. За дахин баяр хүргэе амжилт. За баярлалаа. Тэгээд Дорнчуудаа сэргэлэнчүүдээ энэ сайхан баярт өдрийн мэндийг хүргэе. Уус усын анхны хайргаа авч баяр. Өөрийн яг одоо уяачи эрдэм ухаан заа сургасан багшаа гэвэл энэ одоо ямар хүмүүсийг хэлэх вэ? За яг одоо тэгэд аавгаа хүүхд байхаас аавынхаа хажууд аавынхаа морин унж аавтайгаа зүгээс аав мал хамгийн анхны багш. Хамгийн анхны болоод хамгийн эрхэм багш. Эрхэм багш аав маа. Тэгээд тэрний дараа Баатар дэрж гэдэг сайхан хүн дээр очиж анх өрөөнөдөө үйжсэн аав ээжигээ байхгүй. Хот төрөнд бас явц. Тэр хооронд тэр мундаг хүн байна. За одоо сүүлийн үе одоо бас улс усын нааданд цогморой за зөвлөгөө авч Монгол улсын тат манлаа ярьж Төвдөн дайштын Бат зэрэг гэдэг хүн бол бас яхахгүй миний багш. Сүндэлж явдаг хаа.
Дорнод аймгийн Сэргэлэн сумын Барч 1-р огийн нутаг Шаварт. Аймгийн алдарт уяач Батцэргийн төрсөн газар. Тэрээр өвөг дээдсийнхээ гал голомтыг сахиж, буйнд мал сүргээ өсгөн үржүүлж, адуун сүргээ адгуулан маллаж, эгэл даруухан аж төрж, энгүй ихээр хөдөлмөрсөөр явна. Хэр гэж ятар те. Тэр нөгөө тэр цавдрын манай аймагт хоёр төрөлдгийн төрсөн дөө. Их хэцэг солигддог тэр. Энийг даваасрынгээ. Тэ тэр цавдрын манай төрсөн дөө азаргыг ингэ азар. Одоо энэ нэгээрээ яг Тэ одоо Суур одоо. энэ. Тэгээ баримтчаага манай донгийн уртын болог гэдэг. Манай цуслаа. Тийшээ улаан нуурын хоолой донгийн урт руу даатаа маань. Хятад. өвөл хавартаа бол ер нь эндээ. Эндээ манайхаас өөр эндээ адуу бол тэгээ доктороо баруугаараа. Тий. Энэ жил ер нь одоо сайхан орсон бай. Сайхан орсон энэ жил. Зажигод ичих сайхан орсон. Сайхан чандман тамгатай юм байна. Чандман тамгач одоо Тий. олон цайлт үе дэмжсэн байдаг сайхан тамгадаа. Энэ үе уламжлсан чандман тамга. Ой уламжлсан. Аав юм аа. Хүмүүс өөрчлөлтийг би өөрчлөөгүй яг тэрнгээр л баг. Аав багтаа горон чанаа баг. Аав юм аа. Олон газраас ер нь олон сайхан адуу цуглуулж сая аялал адуун дотор явлаа. Одоо тэгээд үржил хийх гээд одоо тэгээд олон сайхан азраггүй ер нь их гад цуглуулсан. Энэ адуун дотор ер нь улс бүсийн айраг төрүүтэй онцлохоор ер нь хэд орчим адуу байна. За улсын бүсэд дайрагдад төрүүлсэн 3 азраг байна энэ дотор. Тий. Тэгээ улс бүсд дайрагдсан азрагнуудын морь одоо юу нэг дүүнэргээд азраг ус азраг байна. Манай хайрт. Тэгээд улс бүс төлн айрагдсан гүнөч байна энэ дотор. Тий. Ямар гүнүүд байна. За манай тэр юуны залаа тэр их байна. Тий. Тэгээд энд ажина цавдрын төлгөө байна. Тий. Манай лидертэй энэ жил сэр унахтай. Хатамс үзэн. Яагаад. Тэг олон сайхан гүнүүд байна. Тий. Улс бүсэд айрагдад төрүүлсэн 3 адуу. Тий 3 азраг байна. Улс хайр байна. Хавтул бүс цавдраг гэдэг. Зэрэгнат. Энэ сайхан адуу, энэ сайхан цөмсөргийг бий болгоно гэдэг бас л тасралтгүй өггүй хөдөлмөр зүтгэл байж. Одоо тэгэл дортой юм болохоор тэгэл цоглуулаад л. Бас л нэлээд хөдөлмөртэй ярина. Тий. Гүүн дээр ер нь их сайн харч байна уу? Тий, гүүн дээр их сайн харж байгаа. Гүүгээ бол энэ бас нэлээ чангарал. Гүүнд ч одоо бас их сонирхолтой хүн би өөр. Тийм донногын дийлгэх скватрын халдсан мөнх ха төмөн зөгт эрдэнэ цагаан ингээд хинтийн гал шар гэдэг. Ер нь бас энэ гүү нэлийн цоглуулсан. Тий. Өөрийнхөө гүүнүүд дээр тэгж энэ цэвэр азрагнуудын үржилттэй ашиг одоо нийлүүлж байна та үржил хийж. Сайхан байна шүү. Энэ сайхан нутагт адуу. Тий. Одоо үнэхээр тарга твэрэг аваад одоо адуу тогтхоо сайхвтай. Тий сайхан гоё нутаг. Манай энэ Шаварт бол говь хожир шүүтэй. Энэ дээрсэнд өвөл бол өхөр хонь хөдлөхгүй. Сайхан нутгөө. Ээлтэй сайхан нутагтай. Аав ээжийнхээ нутагжсэн нутагт ингээд нутаглаад сайхан байна даа. Тэгэхэд баян хангаа маань. Яг миний өөрийн унгаа адуунаас аймгийн нааданд за тэгээд бас энэ олон одоо харагдсан. Арангаа талд бол ер нь их бий. Тий. Тэгээд увс өөр хангаа говьалтай ховд гэл ер нь баян үлгийч. Ер нь л баримч. Энэ олон сайхан улсуудтай адуугаар холбогдож сайхан хүмүүстэй хур тавалцж байна да. За энэ халдвар бас одоо давилуухан адуу өгч нэ 1395 дугаартай марцаа. За бас л одоо гарсан цагаас их сайхан дархин дурлаж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн Агааны Батцэргийн одоо уян дээрээс мөрцөн юм одоо хурдан мөрөө байгаа. Алдсан соёолон за аман хүзүүн дээр нь Дорн аймгийн Агааны Батцэргийн унган. Өнөөдөр хин гэдэг хүний унгар вэ? Энэ Доронтой юурэ швтэ одоо энэ хөтгөхөд өөрийн унгаа атвал гэсэн. Тий. Юуны өнөөдрийн энэ сайхан нааданд одоо үрээгээ төрүүлсэн баяр хүргэе наадамч өгнө гэж. За. Оо баяртай сайхан байна. Унган удаг хүчлээ нэ. Дорн аймгийн Сэргэл Агааны Батцэр гэх юм байна. Зоргохтой баярлалаа хэлтээс. Аймгийн алдарт яаж Агааны Батцэрыг үйж айргийн 5. За Төв аймгийн алтан Энэ Дорн аймгийн Сэргэлэн сумын уяач Агааны Батцэр гэдэг хүний унган адуу. Тэр мэдээ сонсох мэдрэмж их гоё шүү дээ. Тий. Тэгэл одоо уралдаан болж унгаа адуугаар уралж ийн гэтэл байнга хвчлийг юу л үзээс оч. Тэгээд өөрийн унгаа адуунаас Аранга аймгийн 100 жил баруун бүст
залаа тераз руу манай харагдаж улсын өмсөд. Тэгээд спорт болморын 50 жилийн байд бас сайхан төрөөс тераз руу. Тэгээ нунгаа одоонууд аймгийн наадам сумдын 100 жил тэгээд тэгш ойнуудаа сайхан хурдалж байна. Одоо энэ жилийн дөрөв үйл л баг эдлэгээ явтал байна доо ямар туслахууд хүүхэд одоо ер нь одоохондоо нэг 2 туслах. Тэгээд өөрийн хуунд манай дүүнэрийн хүүхдүүд унж байгаа. Тэгээ бас нөгөө 3 наач 2 туслахтай байна да. Мөнхөрд нэгэд нэг хүү байна. Холбоморын нэг ирсэн мөнхөрд нэгэд туслах байна. Манай энэ дүү оргил гээд туслах байна. Тэгээд манай надад манай дүү майдэлгэргээд бас мөрөн дуртай дүүдээ бас заазуулнаа. Агааны Батцэрэг ажилсаг, малч ухаантай, хөдөлмөрч хүн. Түүнийхээ үршимээр 2024 онд буюу бэлгийн улирлын тооллын 17 дугаар жарны хилэн тэг хэмээх модон луу жилийн хаврын тэргүүн сарын сар шинийн баяраар алтан төлөлийн шагнал хүртэж алтан унганы эзэн болжээ. Энэ жил сүрээр дарагч хэмээх гал морин жилийн хаврын тэргүүн сарын сар шинийн баяраар Монгол улсын авраг малчин цол хүртсэн билээ. Нэр хүнтэй мундаг өндөр шагнал хүртсэн дотоос аавч нутаг усныхан одоо энэ сайхан баян ханга бүгдэнд л баярлж байна. Энэ мундаг шагналыг хүртсэн. Малаа ер нь 5 төрөл дээр нь өсгөж үржиж байна. За ер нь 5 төрөл дээр тий. Ер нь тэмээ цөөрхөн тий. Бас найз дээр. Тэгээд ер нь хонь өхөр адуу. Тэгээд ер нь их гол яаж байгаа юм бас адуун дээр их бас яаж байгаа тэгээд. Тэгээ мал дөрөв төрөл дээр хэл нийтийн 5 төрөл дээр л. Манай гэр бүлийн хүний ташнмын гүндэг маа гэдэг. Тэгээд бид тэр нэг сумын нэг багийн хоёр. 1999 онд хоёлаа нэг гэр бүл болчихсон хоёлаа. Тэгээд л одоо хөдөлмөрлөд хоёлаа сайхан хөдөлмөрлөд явчихсан те. Манай хүн ч өөрөө мөр ундаг байсан. Мөрөн дуртай. Тэгээд энэ адууны ажлыг бол маш сайн дэмжин. За хүүхдүүдэд танилцуулахгүй. Хүүхдүүд одоо энэ мал ах вэ? Удам залгаж байна уу? Одоо ямар чиглэлд явж байна? Урлаг уран сайхан руу орж байна уу? Тэ одоо хүүнүүд 96 хүүхэдтэй тэгээд том хүү маань өөрийн сонирхлоор барилдаад явж байгаа. Тэгээд самын за 90 хүүгээд маа том хүү маань хүү маань өлтгөө сургууль хийгээд Улаанбаатар хотод тэгээд хүү том охин дуулаад сортын дууд болно. Өөрийн сонирхлаараа хүүхдүүдээ бас яг дуртай юмд нь явуулж идэхэд малаа нэг нь харах л байлгүй. Тий харах ах тий том болоо. Одоо дүүнэр нь бас жижиг байна. Дараачийн маань охин одоо урлагийн чиглэлээр тий кино юуны чиглэлээр явж байгаа. Одоо энэ жилээс оюутан болно доо. Нэг 3 дүүн одоо жижиг сургуулийн тий манай 3 байхгүй. Тэг нэг хоёр мал харна та. Мал дээр гаргана гэж бодож байна. Малчин болгоно да тий. Мөр бүх удмаа дагдаг гэдэг. Аймгийн алдарт уяж Агааны Батцэрэгч бүхийн удамтай. Галын голын алдар тахтуу 2 авраг, таньшгийн дархан авраг, омбын гэлэгсэн, омбын дугур нарын удам юм. Тэрээр өөрөөч шаггүй сайн барилдаж сумын занцол хүртжээ. 1999 онд урдан хүлэг мордоос хойж сумын наадамдаа мордуулаад нэг төрөө нэг ариг хүртсэн жилээ. Өөрөө сумын баяр наадамдаа амжилттай сайхан барилдаж анх сумын ачин цол хүртсэн бол 4 жилийн дараа 2003 онд сумынхан баяр наадам төрүүлж сумын зам болжээ. Түүнийхөө эренцэн хүүж удмаа даган барилдаж Сэргэлэн сумынхан баяр наадамд 2 удаа манлайлаад байна. 99 онд сумын ачин болохдоо хинээр давж сумын анхны цолоо авч бай. 99 онд начин болохдоо сумын за болдог хэрэгтэй гонгорын болдог. Сумын начин болж ирсэн. Тэгээд Батцэр сумын за Батцэр хата хоёлаа зүүцрөнд тэгээд үзүүлсэн. Төрүүлэхтэй аймгийн за манлаа за Эрдэнэ хатар хата. Хөө маань 20
2 он төрүүлээ, 23 он төрүүлээд. Тэг өнгөрсөн жил Баяндан сумын 100 жилийн ойд үзүүлсэн. Машил цай усангийн 100 жилийн нэт нөө 130 жилд шивгэн төрүүлээ. Хүү бол одоо яхахгүй хоёр талын удамтай байна. Тийм аавын талаас аав сумын зам. За дугур аваргын удам ороод ирнэ. Ээжийн талаас одоо Сэргэлэн сумын залдартай хандаа зан гэж удам орж ирэх нэ дээ. Манай хатам аав сумын зан ташна гэж. Тэгэл одоо манай хатам талд аймгийн харц мөнгө зарагд. Зөвлөе. Тулгар тэр 2235 жил, их Монгол улсын 820 жил, үндэсний эрхчлөөд усгаар тогтнолоо сэргийн манд усны 115 жилийн ой, ардын хувьсгалын 105 жилийн ой, Монголын үндэснийх баяр наадмын босгон дээр Дорнод аймгийн Сэргэлэн сумын 65 жилийн ойн баяр наадам тохиолоо. Энэ жил сумынхаа баяр наадмаар аймгийн алдарт бияч Батцэргийн адууны унган Батбаярын нар мандахын хэрүүрээ сонгомол дундасны мордын уралдаан төрүүлж Нямсрунгийн майд дэлгэрийн эр соёлон Сэргэлэн сумын баяр наадмын хурдан соёлонгийн уралдааны айргийн тавд хурдаллаа. Агааны Батцэргийн хүү сумын зан Батцэргийн эрдэнэсэн хүү энэ жил сумынхаа баяр наадамд үзүүрлэж од хэмэртэй сайхан наадлаа. За энэ сайхан өдөр хиймэрлэг сайхан уяачтай болон бөхчүүдтэй сарихандаа морин хордон бүхэн хүчтэй сумын мэрэгэн байхтугай сайхан наадараа. Нар тоссон нутгийн нэр туяачдын энэ цагийн залгамжуулж наадмын тэнгэр дор нэр алдран дуудуулсан дорны тал нутгийн шилдэг уяачийн унган сүрэгт унаг бүхэн босоо тэнцэх болтугай. Ус нутгийнхаа нэрийг улс Монголдон алдаршуулж улсын алдар цолтой уяач болохын өрөөлөргий. Дэлхийд ганцхан Монгол наадмаараа дэлгэр сайхан наадараа.